Зэ бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. За та бүхэндээ өнөөдөр зүүдний талаар ярих байгаа. За яг зүүдээ манад сурах, зүүдээ тайлж сурах, за зүүдээ удирдах сурах. За тэгээ зүүдэрээ дамжиж өөртөө үр дүн гаргах, бүтээмж гаргах тал дээр та бүхэндээ лайв хийх болно. Манай ингэж байгаа байхгүй юу? Зүүдийг ерөнхийдөө сомнолог гэдэг одоо шинжлэх ухаан байдаг. За энэ дээр тэгээд хүн одоо өдөрт 8 цаг унтдаг байлаа гэхэд амьдралынхаа 3/1-ийг унтаж өнгөрөөдөг байгаа. Чамд харамсалтай хайрын санагдаж байна уу? Бүхэл бүтэн хүн амьдралынхаа 3/1-ийг унтаад өнгөрөөчихөж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ хайрын цаг хугацааг чамд одоо үр дүнтэй болгох гэсэн бодолч байна уу, хүсэл байдаг уу? Ингээд шүү дээ. Одоо л ингээд 3 цаг 4 цаг мөн унтдаг бол ажиллах цаг 20 цаг болоод шүү дээ. Тэгээ их унтчихлаа зарим өдөр 12 цаг унтчихлаа шүү дээ. Лаг унтдаг тийм чингөө өдөө унтчихлаа ажиллаар харин. За чи зүүдэндээ хэрэг ач холбогдол өгдөг байна? Зүүдэнд ач холбогдол өгдөг. Тэгээ нэг зарим хүний зүүдийг асуухлаар ингээ орд чинь ингээ галактикийг зүүдлээ эсвэл ингээд дэлхийн үүслийг зүүдлээ юм гой гой зүүдэр тийм. Тэгэхээр тэрэн шиг гой зүүдлэх юмсан гэж өрн боддог. Гэхдээ нөгөө амьдрал дээр болохоор ер нь ингээд зөвл үтсэн кино эсвэл ингээ амьдралаа зүүдлээддэг. Тэр нь амар сонирхолтой өдөртэй. Тэгээ илүү гой зүүдлэх юмсан гэж өрн боддог шүү дээ. За зүүдэн дээр хараа одоо бүр эхлээд хараа зүүдээ манад сурах. За тэгээ зүүдээ тайлж сурах. За тэгээ зүүдээ удирдах сурах. За тэгээд зүүдэндээ ямар нэгэн үйл хийж өөрийгөө эдгэгч байдаг юм уу? Зүүдэндээ ямар нэгэн өөрийнхөө мэдрэмж, зүн бэлгийг нээх, сэрэгч байдаг юм уу те? Тэгээ сүүл рүүгээ зүүд маань явж одоо сүнсээ бинээсээ гаргах астрал аялал, сүнсний аялал гэдэг зүйл рүү орж идэг. За би өөрөө зүүдэнд маш их ач холбогдол өгдөг. За тэгээд нэг ийм зүйл байгаа. Альва нэг зүйлээс одоо те үр дүнг үзье гэвэл тухайн зүйлдээ хэр их ач холбогдол өгж байгаа вэ гэдгээс шалтгаалдаг. За чи жишээлбэл зүүднээсээ ямар нэгэн байдлаар үр дүн, за тэгээд зүүднээсээ ямар нэгэн байдлаар бүтээмж гаргая гэж бодвол тухайн зүүдэндээ хэр их ач холбогдол өгөө зүүд гэдэг зүүдэнд одоо зүйлд хэр их ач холбогдол өгж байгаа гэдгээс чинь шалтгаалдаг. Тэгэхээр ач холбогдлоос чинь үр дүнгийн хэмжээ чинь гардаг болохоор зүүдийг хүлээн зөвшөөрөх гэдэг зүйлээс бүх зүйл эхэлж байгаа. За та бүхэн одоо лайв үзэж байгаа хүмүүс маань зүүдээ хэр их хүлээн зөвшөөрдөг бэ? За та нар зүүд одоо би ерөнхийдөө нэг тийм зүүдэлдэггүй, би нэг зүүдээ маань чаддаггүй. За би барахтаа бүр ерөөсөө зүүдэлдэггүй гэж зарим нь тэгдэг. Чи ер нь хэр зүүдэлтэй? Нэх ахтар зүүдэлдэг. Би нэг гоё зүүдлэх юмсан гэж аягүй боддог. Гоё том сэтгэвтэй. Яг тийм лаглаг. Тийм лаглаг. Тэгээд яг нөгөө хүний амьдрал нөгөө айгүй гоё зүүдлсэн цөөхөн тохиолдол байгаа. Тэгээд тэднэрийг ингээд хаяал бодож яадаг. За тэгээд чи нэг зүүдний хадлаар ярьдаг. Жишээлбэл чи хамгийн тод сандагч юм уу? Мартагддаггүй сонин зүүд байна уу чамд? Мартагддаггүй зүүд аа. Би нэг элсэн цүл дээр явжсэн чинь нөгөө биеийн тийм цаа боогох шиг битээр нэсээ. Би нөгөө толгой нь болохоор хүнийх шиг цээжин би хүнийх шиг тэгээд тийм хоёр цэрэг над дээр ирж байгаа зүүдэлжсэн. Тэр одоо миний зүүдэлж хамгийн бүтээлч зэрэг. Хамгийн лаг зүүд ахнаас. За манайха 20 минут хүргэе. Үзэж байгаа хүмүүс маань комент чээ, шеэр хийгээрэй. За тэгээд хараа хамгийн ихний алхам зүүдийг манж тайлж сурахад хамгийн ихний алхам байдаг. Та шүн унтчил байгаа бол заавал зүүд зүүдэлдэг. Тэгэхээр хамгийн ихний алхам болохоор зүүдийг хүлээн зөвшөөрөх. За хамгийн ихний алхам шүү. Чи зүүдэлдэг, шүн болгон зүүдэлдэг гэдгээ хүлээн зөвшөөрөх чинь чиний зүүдээ манж тайлж сурахын хамгийн ихний алхам байх нь байна. Тийм үү? За тэгэхээр эхний алхам зүүдээ хүлээн зөвшөөрөх, зүүдэнд итгэх, зүүдэнд ач холбогдол өгөх гэдэг эхний алхам байх нь шүү. За тэгээд дараагийн алхам чи одоо өмнө нь ерөнхийдөө маш олон зүүдэлж исэн байж таараа, тийм үү? За тэгэхээр дараагийн алхам юу байдаг вэ гэхээр өнгөрсөн амьдралынхаа бүхий л тэр зүүднүүдийг санаж байгаа зүүднүүдийг бүгднийг цаасан дээр мөн дэвтэр дээр бичдэг. За энэ нь яаж юм нөхөр зүүдэн тархин дотор байгаа зүүд гэдэг тэр одоо хэсэгт өөрийнхөө одоо тархин дотор орон зайг үүсгэн, зүүдний орон зайг үүсгэн. За хүний тархины одоо хүн ямар нэгэн шинээр ямар нэгэн зүйл ойлгож ухаарах үед хүний тархины одоо нуглаас гэдэг зүйл үүсдэг гэдэг тийм үү. За энэтэй адилхан хүн өнгөрсөн амьдралынхаа бүх зүүдний дурсамжуудыг бүгднийг дэвтэр дээр бичснээр тэднийг эргээгээд санах, буцаагаад унших гэдэг тэр давуу талууд бий болдог. Ингэснээр одоо өөрөө чинь тархины дотор, тархины нуглаас дотор зүүд гэдэг орон зай үүсч эхэлдэг. За ингэснээр дараадаа тод зүүдлэхэд чинь энэ тус болж өгдөг байгаа. За тэгэхээр дараагийн алхам юу вэ гэхээр өнгөрсөн амьдралдаа зүүдэлсэн бүх зүүднүүдээ бичиж тэмдэглэх бахна. Бичиж тэмдэглэх. За тэгэхээр чи зүүдээ бичиж тэмдэглэдэг байх юм бол одоо дараадаа маш их
тод зүүдлэх, тэгээ зүүдэлдэг болох ийм зүйлсүүд бий болж боломж нэмэгдэх юм шүү дээ. Тийм тайлах боломж чинь нэмэгдэнэ. За чинь энэ Туркт мөнгөтэй холбоотой ажил хийдэг байнга бас зүйдлээ. Бас. Тэнгод чинь дараа нь ингээд тийм зүйдлэн бод чинь бас яг тэр зүүдийг тэр талаар тайлах гэдэг шүү дээ. Тэгээд бас нөгөөс осонд ингээд сэлжинийг зүйдлсэн. Тэгээд тийж нөгөө сэлсний дараагаар нөгөө миний ингээд амьдрал айгуугаа тайван болсон. Тэгэхээр одоо ингээд тэр өмнөх зүүдээсээ зүүдэд тайлах арга сурах нь шүү дээ. Өмнөх зүүднүүдээсээ одоо уйлдлага. За тэгээд дараа зүүдний тайлал гэдэг зүйл дээр хамгийн түрүү за энэ ямар ч зүүдний тайллыг дараа нь орё. За тэгэхээр ямар ч одоо эхнийх нь хүлээн зөвшөөрөх, дараагийнх нь болохоор бичиж тэмдэглэх, өнгөрсөн амьдралынхаа бүх зүүднүүдийг бичиж тэмдэглэх. За тэгээд дээрэс нь одоо та шинээр зүүдэлж байгаа бол зүүднүүдээ бүгднийг одоо яг үйл явдлын дэс дараалалаар нь маш тодорхой ойлгомжтой зүүдээ бичиж тэмдэглэх байх нь тийм үү? За тэгээд дараагийнх нь болохоор зүүдний тайлал гэдэг зүйл байгаа. За зүүдээ манад сурчлаа. Ямар ч зүүдээ бичээд тэмдэглээд байхад ямар ч тархинд зүүдний орон зай үүсгэхэд хүн зүүдээс ханах тэгээ зүүдээ манад сурах нь илүүтэй нэмэгддэг. За тэгээд дээрэс нь зүүд манах тал дээр болохоор одоо зүүд манагч dream catcher гэж ярьдаг те. Зүүд манагч гэдэг зүйлээ зүүд манахыг сануулагч гэж ойлгож болно. За та жишээлбэл одоо багада таныг одоо те юу л нэг эсхийн үнэг байдаг та. Эсхийн үнэгийг та багтаа одоо ээж авч нь одоо хүртэл одоо хатгалаад ирсэн та өөрийнхөө эсхийн үнэгийг хатгалаад ирсэн бол айлсэл дрийн качрага зориултын нэг бөөрийнхээ дуураг аазны тор шиг байдаг та тий. Тэр яаж нэхэр таны зүүдийг манахыг ч сануулж өгдөг. Тэрийгээ дэрэн доороо хийгээд унтахч байдаг юм уу? Айл эсвэл тий ойрхон нүдэндээ харагдах газараа өлгөхч байдаг юм уу? Тий унтдаг газарынхаа тэнд. За тэгснэр тэр зүйлийг хараад шууд яах нь би зүүдээ манах гэдэг зүйлсийг бий болгох нь шүү дээ. Мөн үү? Өөрийнхөө далд ухаанд ажиллах нь шүү дээ. Тэгээ өөрийгөө кодлч нэг гэсэн үг байна. За тэгээд орой мэд. Тэгээд дараагийн одоо зүүдээ манах тал дээр болохоор дахиад зүүдлэхийн тулд нэг зүйл байдаг. 5 м хүн одоо бэлтгэл хангамж гэдэг зүйл байгаа байхгүй юу? За хүн харах, сонсох, үнэрлэх, амтлах, хүлц гэдэг 5 м хүүтэй. Энэ 5 м хүн одоо бохирдоогүй. За энэ юу гэж нэхэр энерги бохирдуулаагүй. За жишээлбэл унтахынхаа өмнө би жишээлбэл өөрөө яг яаж исэн бэ гэхэлэр би яг зүүдээ манд сурж байхдаа би зүүдээ маш их өнгөрсөн амьдралынхаа бүх зүүднүүдийг эхлээд бичиж тэмдэглэсэн. Зүүдийг хүлээмжширсэн, зүүдэнд маш их ач холбогдол өгсөн. За тэгэл би орой унтахынхаа өмнө миний юу идсэн, тэгээ юу идэж уусан. За тэгээд дээрэс нь би өмнө нь одоо сэтгэл санааны хувьд стресстэйгүү байх ёстой ч байдаг юм уу те. Тэгээ орон зайн хувьд болохоор би одоо илүү таатай, тав тухтай, тайван орчинд унтаж амрах. За тэгээд тогтмол нэг цагт унтах. Тогтмол нэг цаг унтаад тэгээд тогтмол нэг цагт сэрхэн зүүд нь нөлөөлөг. Ягаад тэгэхээр хүн шүн унтж байхдаа 2-3 удаа заавал сэрж идэг. Тэр хугацаанд сэрчээд буцаад унтчихаар өмнөх зүүдэлсэн зүүдээ мартаад идэг те. Заримдаа тэгдэж штэ нэг за зүүдэл анех гой зүүдэл ингээд унтж байгаа л ингээд зүүдлээл тэгэл сэрэл амар гой зүүдэлсэн ингээд баярлж өстө буцаад унтсан чи өглөөс ирээд мартцсан байдаг те. Тэгэхээр өглөө эрт ерөнхийдөө сэрэх тал дээр анхаарна гэсэн үг байна. За тэгээд 5 м хүн тал дээр дахиад өмнө нь та яг унтахынхаа өмнө яг юу идсэн бэ? За тэгээд өмнө нь унтахынхаа өмнө одоо юу хийсэн бэ гэдэг талын чинь юмсууд нөлөөлдөг. За тэгээд нэг жишээ байгаа манайхаа. За Tetris тоглох ч юм уу унтахынхаа өмнө одоо юу хэлээ нэг нурааж тоглоод идэх чи юу хэлээ? Нэг нурааж тоглоод идэг. Ямар Candy Crush тийм Candy Crush тоглоод яг унтахынхаа өмнө Candy Crush тоглож жагаад унтах гад ингээ нүдэн анаа твтгэлээр хэсэгтээ нүдэнд Candy Crush харагддаг тийм үү. За тэгээд Tetris тоглож жагаад яг унтах гэхээр хэсэгтээ нүдэнд Candy Crush харагддаг. За энэ нь яаж ийнвэ гэхэлэр тухайн яг та унтахынхаа өмнө юу хийж байсан бэ? Унтахынхаа өмнө юу хийж байсан? Тэр хэсэг чинь одоо зүүдэнд чинь нөлөөлдөг байх нь. Тэгэхээр унтахынхаа өмнө аль болох ямар нэгэн утсаа оролдохгүй ч юм уу энэ зүйлсүүд тоглоом тоглохгүй ч байдаг юм уу. За тэгээд унтахынхаа өмнө би жишээлбэл яг өөрөө яадаг вэхээр өөрийгөө бэлддэг, зүүдэнд бэлддэг. За хажуудаа би дэвтэр цаас бал ингээд тавьчин те. За тэгээд би өглөө босоод шууд зүүдээ бичнэ. За би өглөө жишээлбэл 6 цагт босоод би одоо сэрээд зүүдээ бичиж буцаад унтчих болох байхгүй юу? За тэгээ унтахынхаа өмнө би төвлөрнө. За төвлөрөөд би одоо яг юу зүүдлэхийг хүсэж байгаа тал дээр тэрийгэ төсөөлөн бодож төсөөл дээрээ төвлөрнө. За тэгснээр яаж ийн? Төсөөл дээрээ төвлөрөөд ингээд яг нөгөө нэг төсөөл маань үргэлжилждэг.
За хүн яг унтахынхаа 10 минутын өмнөөс цаашаа үргэлжлээд 10 минутын өмнө юу хийж исэн тэрийг үргэлжлүүлээ зүүдлэх магадлал их байдаг. За тэгэхээр чи ерөнхийдөө унтахынхаа өмнө юу хийдэг вэ? Тийм. Дээр бас яг адилхан надлын худалтай кино үзсэн готлыг шөнө нь бас нэг алын хатантай зүүзүү. Яг тэгдэг те. Тэр бол яг өмнө хийсэн юм үргэлжлүүлээд байгаа юм байна шүү дээ. Тийм тухайн өдрийнхөө юу хийсэн, яасан гэсэн тэр зүйлсүүд нь нөлөөлж эхэлж гэнэ гэсэн үг байна. За тэгээд зүүдтэй холбогдлолтой манайхан бас өөр асуух асуулт байвал одоо хэлээрээ. За одоо зүүдийг тайлж сурах тал дээр. За зүүдийг тайлж сурахын тулд за чи зүүдээ хэр тайлж чаддаг вэ? Зүүд тайлах гэж нэг хэсэг үздэг байсан маа. Тэгээд би нэг удаа нэг пиццаны газараа энэтхэг хүмүүстэй хамтарч ажиллах гээд. Тэгээд тэгэхэд би нэг тэр шөндөө тэр энэтхэг хүмүүстэй хамт аягүй их алт болж яах гэж зүтэлсэн. Уулнаас аягүй том алт хэрэг. Тэгээд нөгөө алтаа 3 хуваагаал нөгөө энэтхүүтэйг хамт ингээл өөрөлцөд явж байгааг зүтэлгүй. Тэгээд нөгөө басж ирээд тэр нөгөө англи сурвалж бас туркээр ингээд хаамгад алттай холбоотой аягүй нэг тайллууд алт бол мэдээж амар сайн ажил үйлснээг бүтэх юм байна. Маш амжилттай байх юм байна гэл. За тэгэх юм байна гэд ойлгочихсон. Тэгээд энэний дараагаар нэг зүүд тайлдаг Монгол ихчтэй болсон. Тэгээд тэр хүн болохоор зүгээр ярианыхан дундор санамсаргүй ярьж байгаа алтны талаар ярьсан. Тэгүн гутаа алт гэдэг болохоор монголчууд ингэж үзэхтэй болохоор алт бол ерөөсөө эдийн айдаж болтгоо, уу явааж болтгоо, хэрглэж болтгоо тийм зүйл учраас ер нь хийсвэр зүйл гэдэг ойлголттой. Тэгэхээр алт зүүдэлж байгаа бол одоо тэр ажил нь хийсвэр одоо бүтэхгүй шинж тал руугаа гэдэг Монгол тайлыг хэлж өгсөн байхгүй. Тэр чинь тэр Туркийн, Европын тэр тайлах өнцөг, Монгол хүний тайлах өнцөг, тэр Монгол зүүд нь бас өөр үт юм шиг. Өөр байна. За тэгэхээр зүүдний тайлал гэдэг тал дээр болохоор ихэнх хүмүүс зүүдний тайлал гэдэг ном уншдаг. За хин нэгнээс зүүдээ маш их асуудаг те. За түрүүний одоо нэг зүүдний тайлал гэдэг группээр маш одоо гişүүд нэтгэвтэй байдаг харагдсан. За тэрэн дээр миний өмнөх одоо зүүдний талаар бичижсэн бичвэр орсон байгаа. За зүүдээ тайлж манд сурах аргачлал гэдэг нэг нийтлэл орсон байгаа. За тэрэн дээр хараа жишээлбэл чиний зүүд одоо жишээлбэл одоо зүүдний тайлал уншаад өөрийнхөө зүүдийг тайлж байгаа байхгүй юу? Хүний зүүд тайлахад хүний өнгөрсөн одоо ирээдүйтэй уялддаг. Тэгэхээр чиний өнгөрсөн одоо ирээдүг тэр зүүдний тайлал гэдэг ном мэдэхгүй байхгүй юу? Тухайн зүүд чиний амьдралдаа нэгт уялдаа холбоотой байж идэг. За тэгж яхад тэрийг чинь нэг ямар нэгэн зүүдний тайлал ч юм уу. Тэгээ зүүдийг тэгээ дээрэс нь эргээр тайлах уу сүргээр тайлах уу гэдгээс шалтгаалаад биелэл нь өөр байдаг. За жишээлбэл чи саяныхаа зүүдийг одоо яг тэр нэг алт зүүдлэх бол ажил бүтэхгүйгээд тэр талаар нь ойлгоцсон байж тээ. Тэгээд яг итгэл бол нэрнгээсээ л ажил чинь бүтэхгүй. Яагаад тэгэхээр зүүдийг аль болох эерэг талаас нь тайлж явах хэрэгтэй. Тэгэхгүй болохоор тэгэл зүүдийг чинь ингээл те ингээл амар за яана маргааш одоо ингээл одоо нэг аян замд гарч идэг те. Тэгсэн чинь өмнөх өдөр нэг тийм зүгээр нэг амар гой зүүд зүүдэлцэн те. Тэгсэн чинь тэрийг нэг хин нэгнээс асуусан чинь за наа чи мөн те муу зүүдтэй стонерыг хэлсэн те. Тэгсэн чинь маргааш чинь за нөгөөх нь те. Маргааш чинь нөгөөх нь нөлөөлөд яах болоо гэд. Тэгэхээр санаа зовнилын бодлынхоо нөлөөллөөрөө сорон зоон орны долгион одоо ялгаруулад тухайн зүйлээ яг буруугаар өөрөө биелүүлчихдэг. Тэгэхээр аль болох зүүдийг эргээр тайлж байх нь чухал. За тэгээд өөрийг чинь хараад зүүдийг тайлахад чиний сэтгэл оюун гуравтаа уялдуулж тайлах хэрэгтэй. За өнөөдөр чи биеийнхээ хувьд яг юу хийсэн? Сэтгэлийнхээ хувьд одоо сэтгэл санаа чи ямар байсан? Оюун санааны хувьд чи юу шинээр мэдээж ойлгож ухаарч авсан гэдгээс шалтгаалаад за тэгэхээр хин нэгэн зүүдний тайл ч юм уу хин нэгэн чиний зүүдийг ерөнхийдөө тайлахгүй. За хэрвээ би чиний зүүдийг чинь тайлж өгөхөр бол чиний ихлэ сэтгэл зүг, оюун санааг чинь, биеийн байдлыг чинь те эрүүл байдал тэгээд чиний өнгөрсөн одоо ирээдүйг чинь амьдралд хандж байгаа хандлагыг чинь нарийн сайн мэдэж авч иж чиний сэтгэл зүйдэр чинь сэтгэл зүйч хийж иж чиний зүүдийг чинь үнэхээр яг бодтой тайлах боломж нь бүрддэг. Тэрнээс таамгаараа хин нэгнээс уншсан ямар нэгнээс сонссон тайллаараа тайлж явах юм бол энэ нь төдийлөн яг тийм магадлалын хувьд 50%-аас доошо. За тэгэхээр зүүдийг аль болох хэрэгээр тайлах. За тэгээд дээрэс нь зүүдээ ерөнхийдөө өөрийнхөө өнгөрсөн удаа ирээдүй бие сэтгэл оюун гуравтайгаа уялдуулж холбож тайлахыг хичээх. За аяндаа тэгээд зүүд одоо өнгөрсөн бүх зүүднүүдээ манад ирсэн байгаа болохоор тэднийг уншина. За тэгж яагаад аяндаа зүүдээ тайлаад сурч өөрийнхөө тайлах нь шүү дээ. За тэгээд зүүдэн тараа нөгөө нэг ингэдэг заримдаа болохоор хүн зүүдэлчээд маргааш үлэн санаад манад одоо санаж байгаа шүү дээ. Гэхдээ тухайн үедээ тайлал нь гарч ирэхгүй. Дараагийн үйл явдлууд те одоо өнөөдөр
өнөөш нь би яг унтаад зүүдлээ маргааш өглөө манлаа гэхэд би тэр өдөр явж хагаад тэр зүүд энэ байсан байж тээ тий дараа нь ойлгож авах. Бараг жил мөлийн дараа ойлголт тохиолдол. Жилийн дараа ч ойлгож болно. Тэгэхээр харилцан адилгүй заавал маргааш нь санах шаардлагагүй. Тэгээ маргааш нь заавал жишээлбэл тий одоо биелэх албагүй. Тэгэхээр тухайн зүйдээ маш нарийн нэгт анзаарч ажиглах хэрэгтэй гэсэн үг нь. Тэгээ ер нь яг зүүдний тайл чинь яг уншингуудын хоёр анзтай л. Эргээрч үүдэг сэргөөрчтэй л. Одоо ингээд хүн алах талаар зүүдлээ гэхэд хүн алах нь бол тэр алж байгаа хүнийхээ итгэлийг нь алдах гэж тайл. Нөгөө талаар болонгууд тэр алж байгаа хүнтэйг маш ойр дотнолох. Тийм учраас яг хоёулаа эсрэг байгаа ч тийм. Тэгэхээр энэ хүний итгэлийг алдна гэдэг тэр өнцгөөс хандаадах юм бол нөгөөнийхөө итгэлийг алдаад толдох нь шүү дээ. Эсвэл энэ үнийг алж зүйдлсэн юм чинь илүү бит хоёр ойр дотнох юм байна гэд бодох юм бол тэр үнтэй илүү ойр дотно байх юм тийм. Тэгэхээр яг та яг одоо төвлөрлөө эрэг дээрээ төвлөрөх юм уу сөрөг дээрээ төвлөрөх юм уу гэдгээс шалтгаалж таны зүүд чинь тэр талаараа биелдэг. За та зүүдээ эргээр биелүүлмээр байвал эрэг дээрээ төвлөрнө. Сөргөөр биелүүлмээр байвал сөрөг дээрээ төвлөрнө гэсэн үг байна. За дараагийнх нь болохоор чинь зүүдийг одоо энэ сая одоо яаж үргэлжлүүл зүүдлэх вэ? За яаж хэрхэн тод зүүдлэлдэг болох вэ гэдэг асуултууд байна. За зүүдийг яаж үргэлжлүүл зүүдлэх, зүүдээ яаж удирдах гэдэг дараагийн сэдвүүд байгаа тийм үү. За ямар ч соёлоо сая зүүдээ тайлах талтай тайлчлаа тийм үү. Зүүдээ урдсан тайлаас зүүдний тайллаа хийгээ сурчлаа. За дараагийнх нь болохоор зүүдээ үргэлжлүүл зүүдэл сурах. За ингэж байгаа. За би жишээлбэл одоо зүүдээ энэ цаасан дээр маш их одоо нарийн бичээд авцсан тийм үү. За тэнгуүтээ би унтахынхаа өмнө 10 минут юу хийсэн тэрнээсээ одоо үргэлжлүүлээ зүүдлэх магадлал нь их байдаг гэсэн тийм үү. Тийм болохоор за би яг ямар зүүдийг үргэлжлүүл зүүдлэмээр байгаа юм те. Тэр зүүдээ одоо доотлол нь 7 удаа унших. Дараалаад уншаал байна гэсэн үг. За тэгээд зүүдээ уншичаад за тэгээд одоо унш дууссныхаа дараа төсөөлөлтөд тэр зүүдээ үргэлжлүүлээ төсөөлөх. Яг тэр зүүдээ яг яаж зүүдэлсэн дэс дараалалаар нь төсөөлөх юм байна. За дэс дараалалаар нь төсөөлөд ирэхлээр тухайн хүн яг тухайн зүүдэн дээрээ төвлөрч байгаад хэрвээ нойрсож унтаж чадах юм бол яг төвлөрлөө алдахгүй тэр зүүдээ бодож жагаад унтаж чадах юм бол үргэлжлүүл зүүдлэх магадлал нэгсдэг. За би нэг жишээ хэлээ. Би яг өөр дээрээ нэг тийм жишээ надад байгаа. За би маш нэг чухал оюутны дотор байранд би хайсан оюутны дотор байранд байхдаа би ингээ зүүдэлж идэг байхгүй маш чухал зүүдэлж исэн би. Тэгээд яг нээхгүй яг зүүдлэл тухайн яг надад нэрээ хэлчихсэн чинь гаднаас хаалга төгшөөд намайг сэрээцэн. Тэгээд би ёо яг нэрээ хэлчихсэн шүү дээ би бүр амар их харамсаад тэгээд би заавал одоо яг ингээд үргэлжлүүлээд буцаагаа зүүдлэн гээд тэгээд би амар удаа нэг зүүднийхээ мэдрэмжэн дээр төвлөрөв. За тэгээд зүүдэн дээрээ төвлөрж жагаад ингээ унтчих жоох. Тэгсэн чинь би зүүдэлж байгаа. Зүүдэндээ би яг нэг юм хайгаа яваад байгаа байхгүй юу? Яг юу хайгаад байгаагаа мэдэхгүй. Гэхдээ би яг зүүдэндээ нэг л юм хайгаад байгаа. Тэгжээснэ би зүүдэндээ тэгж байгаа. За би одоо яг юу хайгаад байгаа юм болоо гэл. Гэтэл нэг юм хайгаад. За юу хайгаад байгаагаа л мэд. Тэгсэн чинь гинт би нэрээ сая нөгөө нэг зүүдэлж исэн зүүднийхээ үргэлжлэлийг ингээд одоо зүүдлэж байгаа штэ. Гинт надад док гэж орж ирээд тэгэн гутаа буцаагаад зүүдээ үргэлжлүүлээ зүүдэд эхэлж байгаа байхгүй юу? За би тэгээд нөгөө нэг одоо хайртай хүнийхээ нэрийг сонссон байдаг. Тухайд одоо яг хайртай хүний маань яг ингээд нэрээ хэлжсэн чинь яг ингээд гэртэн яг ингээд орж морол би яг үйл явдлыг тавьжсэн. Тэгсэн чинь яг над нэрээ хэлчихсэн гаднаас хаалга төгшөөд. Тэгээ би үргэлжлүүлж яг ингээд төвлөрж жагаад зүүдлээд тэгээ зүүдэндээ буцаагаад зүүдээ олж аваад. За тэгээд нэрийг нь яг бүр асууж байгаа сонссон байдаг бүр. Тэр сонсноо. Тэгээ сонсноо. За тэрийг бол ихгүй. Тэр болохоор нууц байгаа шүү. За дараагийнх нь болохоор юу вэ гэхээр зүүдээ удирдах. За тэгээ зүүдээ удирдах тал дээр хараа. Тухайн зүүд яг хэр тод байгаагаас шалтгаалж тэгээд дээрэс нь тухайн зүүд нь одоо мэдрэмж өгдөг хүнд. За хүн маргааш одоо ингээд шүн зүүдэлчээд өглөө нь бослоо гэж бодъё л доо. За тэгээд зүүдээ нэг төдийлөн санахгүй ч байгаа гэсэн те зүүднийхээ мэдрэмж нь байгаад идэг. Яг хүчтэй зүүднүүд ялангуяа тод зүүднүүд аль эсвэл зөнтэй зүүднүүд ихэвчлэн зөнтэй зүүднүүд ихэвчлэн тод байдаг бөгөөд илүүтэй хүнд мэдрэмж үлдээчдэг. Тухайн одоо үйл явдалтайгаа хамааралтай одоо жишээлбэл те хин нэгэнтэй айгүй дотн байсан бол тэр мэдрэмж нь үлддэг. Тэгэхээр мэдрэмжийг хадгалж буцаагаад зүүдээ олж авах. За тэгээ буцаагаад зүүдээ та төвлөрөхөөс гадна одоо зүүдээ үргэлжлүүл зүүдлэж байгаа бол төвлөрөхөөс гадна мэдрэмжээ дотроо мэдрэх, хадгалах, мэдрэмжэн дээрээ төвлөрөх.
За энэ зүйлсүүдийг хэрэглэх юм бол буцаагаад зүйдээ үргэлжлүүлж зүүдлэх боломжтой байгаа шүү. За дараагийнх нь зүйдээ үргэлжлүүлж зүүдлэх тал дээр. За ярьслаа зүйдээ манзрах, зүйдээ тайлзрах, зүйдээ удирдах сурах. За зүйд удирдах сурах гэдэг тал дээр. За зүйдээ удирдах гэхээр чамд юу гэж бодогдож байна? Миний зүйдээ удирдах үзэж байгааг яг нөгөө яаж үзэж байгаа гэхээр уул нь яг одоо жишээ нь бид тэр сони ярьсан галактик сансар огторгоо зүүдлэх гэх юм бол яг тэр хэмжээний имийг бодолж төсөөлж ээж тэгжээж тийм гоё зүүдлэх нь шүү дээ. А тэрнээсгүй бол өдөр тутмын ажлаа ингээл механикч байж байхдаа би дандаа нэг машин зэж зүүдлэх гэсэн. Тэгээд яг тэгтээ яг зүүдэнд нэг мэдээлэл ингээд яг суудаг гэдэг дээ шүү дээ. Тэгэхээр нөгөө өдөр хийсэн олон юмнуудаа имхлээд зүүдэнд ингээд сөөрлөлөө да маргааш болонготой тэр юм арай зэгцтэй хийдэг болсон баг гэж боддог шүү дээ. Тийм байна. Наад чинь бас их гоё гар халгаа байна. За тэгээд зүүдээ удирдах сурахын тулд одоо нэг зүйл байдаг. За зүүдээ би яг өөрөө яг яаж ирсэн бэ гэхээр яг зүүдээ ингээ би яг зүүдэлж байгаа байхгүй юу? Яг ингээл зүүдлээл би нэлээд зүүдээ сайн мандаг, нэлээд тайлдаг. Миний зүү заримдаа бэлдэг болцсон. За тэгээд зүүдэндээ маш их ач холбогдол өгдөг, зүүдэндээ маш их итгэдэг болохоор үр дүн нь маш өндөр гардаг байсан. За энэ зүйлсүүдийн ард дээрээс би зүүдэлж байгаа гинт би зүүдэлж штэ гэж зүүдэн дотроо би зүүдэлж байгаагаа мэдсэн. Тэгээ би зүүдэлж байгаа юм байна гэдгийг мэдэх үед би гинт нэг юм сонирн байдал руу орж байгаа хгүй юу мэддэхгүй. Тэгээд ингээ би ингээд хөвсөлцөөд би зүүдэндээ нисээд зүүдээ би яг л одоо энэ би гараа хөдлөж байгаа юм шиг зүүдээ хүснээрээ удирдсан. Тэгээ би өөртөө бүр сахилахгүй ч өгж байгаа чи зүүдээ удирдаж. За тэгээд дээрэс нь нөгөө яг ингээ зүүдээ удирдаж сурах талаар би өмнө нэг юм сонсцсон. За тэгээд жоохон нэг юм сахилахгүй юм гэх юм бол одоо тий зүүдэндээ одоо ингээд бэлгийн амьдралын одоо талын юмнууд байдаг гэж жоохон сахилахгүй та. За уучлаарай манайхаа. Гэтэ яг бодтой байвал зүгээр шүү дээ. Хүнээ л амьдрал шүү дээ тий. За тэгээд тэгээд нэг тийм болж исэн. За тэгээд зүүдээ би удирдах сураад яг тэр зүүдэндээ анх удаа би удирдах сурсны дараа би зүүдэнд бүр дурлж эхэлсэн. Бүр зүүдлэхийг бүр амар хүсэж эхэлж байгаа байхгүй бүр. За яаж одоо би зүүдлээд яаж би зүүдээ одоо жишээлбэл удирдах сурах вэ гэд бүр амар төвлөрдөг болсон. Зүүдэндээ маш их ач холбогдол өгөөл. Тэгээд сүүлргөө би болохоор ер нь л зүүдээ амархан удирдаад сурцсан. За тэр арга нь яаж нэ вэ гэхээр та одоо би танд яг зүүдээ удирдах сурах аргын талаар зааж өгч чинь гэсэн хэлэх чинь гэсэн. За одоо энэ G-Shock иймэрхүү цаг. За яг сэрүүн байхтай хүн сэрүүн байхтай. За сэрүүн байхтай цаг болгон дээр дүүд гэж дуурдаг цагтаа байх юм бол за аль эсвэл өөрийгөө кодлон гэсэн үг. За цагаан өнгийн юм харангуут л би зүүдэлж чинь. За эсвэл улаан өнгийн юм харуул би зүүдэлж чинь гэж өөртөө хэлнэ. Йоо энэ чи үлээ яг одоо сэрүүн байгаа орчноо би зүүдэлж чинь гэж хүлээж авч гайхаж хүлээж авах. Вау би зүүдэл яг одоо шилжүүлэх юм баггүй яг энэ байгаагаа энэ зүүдний талаар лайв хийж байгаагаа би зүүдэлж чинь гэж хүлээж ав. Хүү юу үлээ гэд. За тэнгууд би өөрийнхөө юм дээр болохоор G-Shock цаган дээр цаг болгон дүүд гэж дуурах үед би зүүдэлж чинь. Би зүүдэлж чинь. За тэнгууд энэ дээр тархиндаа өөртөө код үүсгэж чинь. Тархиндаа өөртөө маш олон давтамж үүсгээд давтамжаараа өөртөө зуршил үүсгэж байгаа. Зуршил үүсгэх. За тэгэхээр олон удаагийн дадлага, олон удаагийн давтамжаар өөртөө зуршил үүсгэх. За байж байгаа цаг дүүд гэж дуурангууд л би зүүдэлж чинь гэдэг зүйлсийг тархиндаа ухамсартай кодолж штэ. Сэрүүн байхтай гэсэн гэж байна. Сэрүүн байхтай ч гэсэн одоо яг ингэ байж байхдаа л би зүүдэлж чинь гэсэн. За тэгээд ингэнгүүт яаж нэхэр шүн хажуудаа би яг ингээд одоо чихнийхээ хажууд би цагаа ойрхон тавиад байна. Тэгээ би яг ундчингууд миний хажууд цаг дүүд гэж дуурангууд би зүүдэлж явах юм бол би дүүд гэдгийг сонсоод шууд би зүүдэлж чинь гэдэг нөгөө нэг тархины код рефлексээ аавна. Зуршлаа аавна гэсэн. Тэгэн гутаа би зүүдэлж чинь гэдгээ мэдээд шууд зүүдээ удирдаа явчихдаг. За тэгээд сүүлргөө ерөөхдөө явах юм бол зүүдэндээ даалгавар биелүүлдэг, зүүдэндээ маш чухал юмнуудыг хийдэг. Гэхдээ энийг хамаагүй ярьж болохгүй. Энэ талаар нэлээд сонирхож байгаа хүмүүс рүү одоо тусгайчилж энийг ярих байгаа. Тэгэхээр чамд одоо энэ таалаг чи одоо зүүдээ хүснээрээ удирдна гэж боддоо. Чи тэгээд өөрийнхөө төсөөллийнхөө ертөнцид амьдрна гэсэн үг. Зүүд тухайн хүний зүүд нь төсөөллөөс шалтгаалдаг. За төсөөлөн бодох чадвар маш өндөртэй хүмүүс тод зүүдлэх нэлбэг байдаг. За тэгээд зүйтэй санах нэлбэг байдаг. Тэгээд маш их өрнөлтөө, уран яруу, зүгнэлт одоо нэг тийм зүгнэлт кино шиг зүүдлэх магадлал нь их байдаг. Тэгэхээр чи хэр их төсөөлдөг вэ юмсыг төсөөлөн бодох чадвар. Би яг нэг зүүдэнд яг Улаанбаатар хот тэрнээсээ би яг тэр одоо нэг одоо дархийн тэр зүүдэлж байгаанаас хот руу ингэж харсан. Тэгээ хот руу харсан чи хот бүр айгүй олон өндөр давхар
одоо давхар байшинтай бүртэн хөгжсөн байсан. Тэгээд яг тэр нэг зүүдэлж явахдаа би өөрөө ботсон. Миний зүүд ямар баялаг юм гэдэг. Миний толгойн ямар одоо бүтээлч учраас юм гой юмтай хараад байна. Тэр зүүднийхэн дараанаас тэгж бодож байсан. Тэр зүүд тэгэхээр чинь би бол одоо яг амьдрал дээр за нэг хотыг зураатах гэдэг юм бол зурч чадахгүй шүү дээ. Тэгэхэд тэр зүүдэндээ бол бүртэн бүхэлдээ хотыг ингээд тэр чигээр нь өөрийнх нь толгой дотор бүтээчихсэн. Тэгэхээр зүүдлээ гэсэн. Тэгэхээр зүүдлээгаа багтаа. Тэгэхээр хараа ийм байдаг. Зүүдэнд нэг юм боломж байдаг. Хүн зүүдэлснээрээ өнгөрсөн амьдрал за жишээлбэл өмнөх төрлийнхоо талаар мэдээллүүдийг өмнө нь огт харж байгаагүй, огт сонсоогүй, огт мэдж байгаагүй зүйлсүүдийг гинт хүн зүүдэлдэг. За энэ яаж юм бэ гэхээр хүн өнгөрсөн амьдралдаа ч юм уу те аль эсвэл мартагдсан байсан ч юм уу аль эсвэл бүр өмнөх төрлийнхөө зүйлсүүдийг зүүдэлдэг. Ягаад гэхээр хүний яс цус маханд гений мэдээлэл, удамшлын мэдээлэл гэдэг зүйл хадгалаастай байдаг. За энэ нь үе үеийнхэн бидэрт өдөөгдөж сэдэгдээд нь гений мэдээлэлс сэдэгдээд тархинд мэдээллийг дамжуулдаг байгаа. А шүн унтчих үе чинь тэр чинь мэдээллийг дамжуулаад огцом нэг тийм тохиолдлоор тийм зүйлсүүд болох үед өнгөрсөн амьдрал ч юм уу өмнөх төрлийнхөө зүйлүүдийг зүүдэлж за би өмнөх төрлөдөө хэн байсан бэ гэдгээ хүртэл мэдэж авах боломж нь гарч ирдэг. За тэгэхээр төсөөлөх гэдэг зүйлс ийм агуу. За тэгээд таны төсөөлөл хязгааргүй. Одоо та энийг үзэж байгаа бол энэ төсөөлөл үнэхээр өөрөө хязгааргүй зүйл. За тэгээд зүүдэнд хараа нэг зүйл байдаг. Хүн шүн зүүдэлснээр өөрийнхөө одоо компьютероор чи авах юм бол хүн өдөржингөө ингээд одоо компьютерыг ажиллуулж байгаа шүнэн зүгээр яг бүрэн power хийгээд унтраахгүй зүгээр амраах гэдэг зүйл байдаг та тийм. Компьютер өөрийгөө амраадаг та. Гэсэн мөртлөө компьютер ажиллаж идэг. Тэр нь яаж нэхэр компьютер өөрийнхөө үйлдэлийн системийг ерөнхийд нь байлгаж идэг тийм үү. Яг энэ шиг хүн шүн зүүдэлснээр тухайн хүнийхээ нөгөө нэг дархлалын систем, үйлдэлийн одоо хүний биеийн одоо антамын системүүд давхар ажиллаж идэг. 10,000 их 80-аад тийм холбоосууд ажиллаж буцаага шүн зүүдэлж явах үедээ өөрийгөө хамгаалах горимж шилждэг. За тэгээд өөрийнхөө дархлааг хамгаалах, өөрийгөө дархлааг нэмэгдүүлэх шүн унтчихсэн ч чиний бие чинь одоо тэр чигтээ хүн ажиллах тодорхой хэмжээний ажиллах шаардлагатай юмнуудыг ажилуулад байж идэг хүн зүүдэлснээр. Тэр хүн зүүдэлж явах үедээ сайн зүүдэлж байгаа хүмүүс ер нь бас эрүүл байдаг. За тэгээд дээрэс нь хүн хэтэрхийх стресстэй ч юм уу тэгэхээр бас сонин зүүдэлдэг байгаа. За тэгэхээр сая ойлоо чи юуны талаараа зүүдийг өдөрдөд сурах. За тэгээд зүүд нь одоо ач холбогдлынхоо хувьд өнгөрсөн амьдрал өмнөх төрлийн зүйлсүүд өнгөрсөн амьдралаа зүүдэлжсэн тохиолдол. Би бол өнгөрсөн амьдралаа бол ер нь зүүдэлжсэн. Гэхдээ тэр зүүдийг яривал хүмүүс жоохон эвгүй л ахaltaа. За жоохон хөөрцөн юм шиг санагдана. Тэгэхээр энэ зүүдийг илгсэн. За би яг одоо маш гоё зүүд ч юм уу би бүхэл бүтэн бүр ингээд нэг юм кино болохоор бүр тасархай кино болохоор бүр тийм болохоор тийм зүүдийг бол зүүдэлжсэн. За би болохоор өөрөө яг зүүдээ одоо сайн манд чаддаг, зүүдээ маш сайн тайлж чаддаг, зүүдээ зөнтөө зөнгүүг нь ялгаж чаддаг, зүүдээ удирддаг байгаа би яг өөрөө. За энийг одоо баталж харуулж болохгүй болохоор жоохон. За одоо зүүдээ зөнтөө зөнгүүг ялгах гэдэг талаар ярив тийм үү? За зүүдийг одоо чи заримдаа чиний зүүд бэлжсэн үү? Яг зүүдэлсэн зүүд чинь бэлжсэн үү? Хэлж байгаагүй. За зүүдийг зөнтөө зөнгүүг мэдэх арга нь юу гэхээр тухайн зүүд одоо зөнтөө зүүдүүд хөвчлэн ямар байдаг вэ гэхээр маш тод байдаг. За зүүдэлж явах үед маш тод байдаг. За маны гэж бодоогүй байхад өөрөө манагдчихдаг тийм. Зүүдээ нэх маны гээгүү байхад манагдчихдаг. За тэгээд дээрэс нь саныг яг явахд санагддаг гэсэн. За тэгээд дээрэс нь дараагийнхын шинж нь юу гэдэг вэ гэхээр маш хүчтэй мэдрэмжийг өглөөс ирэхэд үлдээсэн байдаг. Мэдрэмжийг одоо би шүн зүүдэндээ тэгсэндээ гэдэг тэр мэдрэмжийг үлдээсэн байдаг. Жаргалтай зөнтөө тэр мэдрэмжийг зөв тайлж сурах тийм. За тэгэхээр зөнтөө зүүднүүдийг одоо ялгамж нь энэ байх нь за маш их мэдрэмж үлдээдэг. За тэгээд зүүдийг зөнтөө гэдгийг хүн одоо үйл явдлынхаа турш процессын явцдаа одоо зүүдээ зөнтөө зөнгөг ялгаж сурдаг байгаа шүү. Шууд одоо ингээд нэг арга зааж өгөөд ч юм уу шууд зүүдээ одоо зөнтөөг мэддэг болчихно гэсэн үг бол биш. За тэгэхээр би нэг жишээ ярил л да. Би нэг удаа нэг ингэж зүудэлсэн байхгүй. Би нэг 3 хэсэгтэй нэг үйл явдалтай зүудэлсэн. Зүүдэн чи гинт мэш өсөрчдөө шүү дээ, тийм. За эхлээд би ингэсэн байхгүй. Нэг тийм гээд нэг юм маш олон хүмүүстэй тэгэл жоохон хүүхдүүд тэгээд нэг гүүрний хажууд нэг юм голтой газар би ингээл хүмүүстэй амар хэм яриад байсан байхгүй. Тэгэл би гитар тоглоод дуулдаг. Тэгэл гитар тоглоод дуулаад байдаг байхгүй.
За эхний зүүд нь ингээд нэг иймэрхүү өрнөлттэй зүүд явсан. Тэгсэн чинь араас нь болохоор одоо нэг тийм байгальтай модны нэг уулын бэлд амар их майхан барайл. Тэгэл майхан барайл би ингээд майхны нэг юм гац барьцсан алхаж जैन тэгэл тэрэнд хүмүүс ингээд бужигналж байгаа гэж зүүдэлдэг байхгүй. Эдрийг маш тод зүүдэлж байгаа. Дараа нь болохоор би нэг тийм маш том далаатай газар. За тэгээд маш их модтой тэгээд далаатай. Тэгээд далаан нэг тийм том далаан ирэг дээр би ингээд нэг тийм 3 шавх орой дээвэртэй газар. Одоо өмнө нь ингээд зогсож чинь амар олоолаа зогсож чинь би чунтамтай юм хүн барьцсан зогсож чинь гэж боддог байхгүй. Тэг зүүдэлсэн. Тэгээд энэ 3 хэсэг юм 3 1 2 3 гэдэг юм дараалтай зүүдэхгүй. Тэгсэн чинь би тэгэл яг тухайн үеийн 100 байсан байхгүй. Хүмүүс амар хөвсгөл яваал. Би тэг хөвсгөл явахыг амар хүсчихсэн байхгүй. Тэгэл ёо одоо яа ингээд хөвсгөл явах байсан. Тэгсэн чинь манай нэг галаа гэд найз манай гэрлээ гэд найзыг за гэр бүлтэйгээ хамт явчих гэд тэр хоёр манай ингээд хамт байдаг байназ хөвсгөл явцдээ. Тэгэл хүн болгон хөвсгөл явсан зураг хайгаал бичлэгээ хийгээл. Ёо би бүр хөвсгөл одоо явахын бүр мөрөөдөл болж байгаа юм чинь. За тэгэл яаж хөвсгөл явах вэ? Хөвсгөл явах гэсэн даа гэж бодоо байжсэн чинь манай нэг найз байдаг байхгүй ундрал гэд найз. Тэр тэгсэн чинь над руу залгаад сайн андаа сайн гэл гэсэн чинь андаа чи нөгөө нэг юу хийгээд одоо хөтлөгч хийгээд за тэгээд хүмүүсийн аялын одоо юу хөтлөж хийгээд явж чадах уу? Чи тиймэрхүү юм хийгээд идэг эцтэй нэтрэгээд надад тэгдэг байхгүй. Чи тэгээд гитар тоглодог, дуулдаг, за тэгээд хөтлөгч хийждэг, хүмүүсийг амар гоо хөгжөөждөг юм хүн хэрэгтэй байна гэд. Тэгээд ямарчсан. За тэгэл та найз нь явъя л да. За тэгээд цаанаас нь хоолон зардал бүх мөг төргөж ингээд байгаа цалинтай явах юм аа. Тэгээд оюу толгойгийнхан билүү дээ оюу толгойгийнхантай хамт. Тэгээд би оюу толгойгийнхны хөтөж хийж явахаар болоод. За тэгээд очиж шалгуулаад дуулаад за тэгээд хүмүүст ингээд шалгуулаад тэгээд тухайн үед чинь би өдрийн хэдэн төгрөгөслөө 50,000 ч илүү дээ. Тэгээд бүх юм цаанаасаа явахаар болоод тэгээд би бүр бөөн баяр болж байгаа юм чи маш гоё баярлал. Тэгээд эхний нэгдүгээр хэсэг нь яасан бэхээр би яг ингээд нөгөө Эрдэнтийн гүрний дээр хажууд бид нар яг гараа эхлүүлээ. За ингээд эндээс бид нар ингэж аялын гараа эхэлж байна гэд. Тэгээ голын ирэг дээр бөөнөрөө би гитар бариад яг дуулжсэн чинь миний эхний зүуд бэлсэн чинь би бүр гэл дотроос нэг тийм гоё мэдрэмж төрөө явчихж байгаа байхгүй. Тэгвэл ёо ямар сони юм бэ гэл гайхаал. Тэг яг бүр ингээд бодтой яг ингээд нөгөө нэг өмнөх зүуднүүдэд зүүдэлж байгаа байхгүй дараалал. Хүүх миний зүуд бэлжлээ гэл амар баярлал. Амар хүчтэй мэдрэмж аваал би. Тэгэл байдсан. За тэгээд бид нар замдаа нөгөө нэг булхан өнгөрөөл явж байгаа. За нэг газар оройтой тонхоор болоод. За тэгэл бөөнөрөө за майхан зайхнаа цэсэй гэл. Тэгэл майхан зайхнаа цэсэж байгаа л тэгсэн чи би яг гац бариадсан чи миний зүудний 2 дахь хэсэг бэлждэг байхгүй. Тэгсэн чи би бүр гайхаал явчихж байгаа юм чи. Ёо юу вэ чи 2 дахь хэсэг нь бэлжлээ штэ. Би бүр ингээд өөртөө итгэдэггүй. Тэгээ би бүр гайхаал. Ямар сони юм бэ гэл. За тэгээ маргааш нь болоо тэгээ бид нар замдаа гарч байгаа байхгүй. Тэгээ гарч исэн чинь маа нэг хамт би нэг ах ихч хоёртой явж исэн байхгүй. Тэгсэн чи ихч ёо бис 2 хоног майхан тонслоосаа тэд нар болохоор хотоос ирсэн оюутлогоогийнхаа хотоос ирсэн. Замдаа нэг майхан тонсон. Тэгээ булхны тэнд нэг майхан тонш. Ёо одоо очиод дахиад далаа ирэг дээр хөсгөлд очичоод дахиад майхан тонох үед би бүр амар ядарч шүү гэл тэгдэг байхгүй. Тэгсэн чи миний зүгээр 2 хэсэг нь бэлдсэн болохоор 3 дахь нь бэлчих юм шиг санагдаад за тийм гута за хэдүүлээ хөсгөлд очиод юм 3 юм шовх дээвэртэй бор байшингийн байшинд байрлнаа хонноо гэж хэлждэг байхгүй. Тэгсэн чинь тийм үжи яаж мэдж байгаа хэрэг би тэгсгэсгээд ингээд аргалаа зүгээр ингээд орхицсан байхгүй тэр яриаг. Тэгээ бид нар нөгөө нэг жанхаан даваан дээр ингээд юм өмнө сонирхол үзэл 2 захирал нь болохоор цаашаа байрлах газар үзэх гээд явсан. За тэгэл удалгүй 2 захирал нь хурж ирээд за байрлах газар олчлоо гэд. Тэгэл бид нар цаашаа явал дагуулаад бидрийг дагуулаад тэгээ бид нар чундаантай юм хүмүүстээ барайл. Тэгээд нөгөө нэг байрлах газар очдөг байхгүй. Тэгсэн чинь нөгөө нэг натаа хамт явж ирсэн чинь бүр над руу гайхаад харцсан байж тээ. Нэг бүр ингээд сонин гайхсан харцаар хараад тэгээ би яатсан болоо гэл яга над руу ингэж амар сонио хараад байгаа юм болоо гэж би мэдэхгүй. Тэгэл ингээд харсан чинь яг нөгөө нэг миний хэлсэн яг ингээд 3 шавх дээвэртэй байшин ёо би бүр ингээд бүр нэргээс яг бүр ингээд амар баяр баясгалын сэтгэл хөдлөлийн дээд хэмжээнээс тэгэл ингээд харсан чинь нөгөө нэг миний зүүдэнд ингээд зүүдлэгдсэн нөгөө уул далаа бүх юмнууд яг ингээд дүр зургаараа тэр чигтээ байж байгаа байхгүй. Тэгэл би бүр за ямар тэгсэн чинь нөгөө ихч надраас чи бөө юм гэсэн. Тэгэхээр ийм зүйлсүүд болсон байгаа. Тэгэхээр зүүд маш тод зүүдлэгддэг, мэдрэгддэг байгаа. Тэгэхээр энэ тал дээр манайхан зүүдээ зөнтөө зөнгөг ингэж ялах нь байна шүү. Дараагийн хүмүүс нь одоо дараагийн лайвуудаар бид нар болохоор одоо би мух гайхамшигны би монобтер яг сүнсээ одоо бинээсээ гаргах астрал аялал, сүнсний аялал гэж ярьдаг. Тэрний талаар ярих байгаа. За тэрний дараа болохоор бид нар одоо шившлэг гэж юу юм? За шившлэгийг амьдралдаа яаж ашигладгийг.
За тэгээд монголчуудын цээр гаргах ёс гэж юу гэдэг ингээд маш сонирхолтой сэдвүүдийн талаар яриад явах байгаа. За лайвуудын өмнө дандаа пострууд орно. Тэгэхээр та бүхэн маань одоо зүүдээ тайлуулахыг одоо зүүдний тайл надаас асуухыг хүсчихвэл одоо зүүдээ бичээд одоо комент хэсэгт бичээд үлдээж болно. За тэгээд би чадхаараа та бүхэндээ хариулах байгаа шүү. За тэгээд аль болох би зүүдийг чинь яг өөрт чинь тааруулж, тухайн хувь хүнд чинь тааруулж, нэлээд харилцсны үндсэн дээрээс зүүдийн чинь тайллыг бол бүтэн гаргаж өгөх боломжтой байгаа. Зөвхөн комментэн дээр би хэрвээ хариулах юм бол зөвхөн зүүдний талаарх өөрийнхөө туршлагынхаа хувьд хариулах байгаа шүү. 50% та гэсэн үг. За амьдралыг чинь мэдээд өнгөрсөн одоо ирээд өгч сэтгэл зүйч чинь мэдэх юм бол би 50%-аас дээшгээ зүүдийг чинь тайлж өгөх боломжтой болж ирнэ. За зүүдийг зөнтөө зөнгүүг явцын туршид таньдаг. Зүүдэнд маш их ач холбогдлыгээд өгөөд ирэхээр зөнтөө зөнгүүгээ ялгаж ирдэг байх нь. За тэгээд 5 м хүүгээр өөрийгөө бэлтгэн байна. За тэгээд зүүдний талаарх ерөнхийдөө шаардлагатай зүйлсүүдийг одоо ярьсан гэж бодож байна. За тэгээд та ямар нэгэн байдлаар зүүдний тайллын талаар ном уншихч байдаг юм уу? Зүүдний тайллын ном уншихч байдаг юм уу? 2 зүүдний тайллын ном уншаа тэр одоо би жишээлбэл баас зүүд гэсэн гэхэд шал 2 өөрөөр тайлсан байдаг. Тэгэхээр нэг тэгээд зүүдний тайлалд одоо итгэх хэсэг нь таны одоо хэрэгч гэсэн муугаар тайлцсан байх юм бол нэг итгэхэд яах юм те муугаар тайлцсан бол зурхаа дээр нэг тийм гоёор ингээд одоо маргааш чинь зурхаа гэлцсэн байх юм бол нэг гоё илэрнээр болоо те нэг хогийн бэлдсэн байх юм бол энэ хотлаа. За энэ шат зурхаа ер нь бол худлааштай гэдэг те бидрийг ерөнхийдөө одоо Японы Рики гэдэг бясалгал дээр бол одоо 7 дагагч гэж ярьдаг. За монголчуудын хувьд болохоор харсан даасан тэнгэр гэж ярьдаг. За бидрийг мандаг, бидрийг үүг дээдсүүд бидрийг ерөнхийдөө дагж идэг, бидрийг ивэж идэг. За бидэрт одоо туслахыг маш их хүсдэг. Тэд нар бийгүү. За тэгээд хэл яриа байхгүй. Бидрийг одоо ингээд юм хүм ярихаар бид нар сонсохгүй. Тэдэртэйгээ тэгэхээр ам хэл байхгүй. Бидэртэй мэдрэмжээр харилцдаг. Бидэртэй харилцах боломж нь тэднэрт зүүд байдаг. За тэгээд одоо зүүдийг зүнгийн үүд гэж ярьдаг байгаа. Зүнгийн үүд, зүн бэлгийн үүд. Ямар ч зүн бэлгтэн, ямар ч мэдрэмжээ хөгжүүлэхийг хүсэж байгаа бөө, лам, үзмэрч, зурхаач бүх хүмүүс заавал одоо өмнө нь ямар нэгэн байдлаар зүүдэнд нь дохио ирсэн байдаг. Тэгэхээр зүүдийг зүнгийн үүд, зүн бэлгийн үүд хаалгач гэж нэрлэдэг. Тийм болохоор та бүхэн маань зүүдэндээ маш их ач холбогдол өгж эхлэх юм бол тэр үеэс таны зүүдэнд одоо мэдээллүүд, мэдрэмжүүд, үг дээдсийн одоо дохионууд юу хэлхийг хүсэж байгаа зүйлсүүд ч юм уу те аль эсвэл одоо өнгөрсөн өвөө имиж байд юм уу, аав ээж нь ч байдаг юм уу танд хэлхийг хүссэн зүйлсүүдэд танд зүүдээр дамжиж өгдөг байгаа. Тийм болохоор одоо нэг өнгөрсөн ээж аавыгаа зүүдлээгээд нэг тэрнээс айх биш те айгаад байх зүйл ном уншаал сүлтээ тэгээд биш те ягаад тэгэхээр танд хайртай танд хэлхийг хүссэн зүйлс хэлж амжаагүй зүйлсүүдээ зүүдээр дамжуулж өгдөг болохоор одоо өнгөрсөн хүмүүсийг зүүдлэх юм бол та бүхэн нэг айгаад байх хэрэг байхгүй. За тэгээ нэг дараагийн лайв дээр дэлгэрэнгүй ярина. За одоо зүүдэнд нөлөөлдөг зүйлсүүд болохоор та унтахынхаа өмнө аль болох ганцаараа унтахыг хичээх хэрэгтэй. 5 тухтай бөгөөд ганцаараа унтах. За тэгээд үнэр нөлөөлдөг. Заримдаа болохоор ингээд маш хутаатай газар унтчих юм бол те угаарт чинь ч юм уу аль эсвэл одоо хүүтэн байх юм бол одоо хүүтэн тэгэхээр одоо усанд орж ич юм уу гадаа хүүтэн айгу даарад байна аль эсвэл амар ингээд цангаж байгаад унтцсан бол юм ууж ч юм уу те тэгэхээр зүүдлэхийнхаа унтахынхаа өмнө өөрийгөө маш сайн бэлдэх хэрэгтэй. За тэгээд унтахынхаа өмнө одоо ганга арц аргал хомоолч юм уу иймэрхүү одоо зүйлсүүдийг уугуулах нь зүүдэнд маш их нөлөөлдөг. За тэгээд дээрэс нь бас аялгау дуу тавьж унтах гоё аялгау одоо зүүдний одоо дрим одоо зүүдний аялгуунууд байдаг. Одоо YouTube-ээс одоо дрим гэд хайгаад дрим одоо сонгч байт юм уу мьюзикч байт юм уу те тэгээд хайгаад тэрийг тавьж унтах нь бас зүүдэнд эргээр нөлөөлдөг байгаа шүү. За тэгээд унтахынхаа өмнө бас хэтэрхий их мэдэх уух бас зүүдэнд нөлөөлдөг. За тэгэхээр та үнэхээр гоё зүүд, зөнтэй зүүд, тод зүүдлэмээр байвал унтахынхаа өмнө заавал өөрийгөө сайн бэлдэж очноо. Өөрийгөө бэлдэх хэрэгтэй гэсэн. Унтахынхаа өмнө тухайн өдөр юу болсон бүх зүйлсүүдээ чөлөөлөх хэрэгтэй. Уучлах, та жишээлбэл стрессцсэн бол тайвшруулалтын тал дээр өөртөө эргэн тойрондоо гоё аялгау тавиад за тэгээд тэр аялгаундаа тайвшраад би маш тайван байна. Миний амьдрал маш энгийн гоё сайхан байна ч гэдэг ч юм уу өөртөө тийм зүйлсүүдээр хөтөлбөржүүлээд өөрийгөө гүнзгий амьсгал дээрээ төвлөрөөд гүнзгий амьсгалаад амьсгал дээрээ төвлөрөөд
би тайван байна гэжлээд унтвал ерөнхийдөө нөлөөлнө. За нэг явандаа ерөнхийдөө бясалгалын талаар ярих үедээ та бүхэн дэлгэрэнгүй ярина. Дараагийн дээр шөнө ерөнхийдөө хүн 3-аас 6 цагийн хооронд заавал нэг сэрдэг байгаа. Тэр үедээ хүн босоод зүүдээ бичдэг байх юм бол илүүтэй давуу талтай. За би бол яг өөрөө шөнө унтахынхаа хажууд яг ингээд тэмдэр бал тавиад за шөнө яг нэг тогтмол цагтаа тогтмол цагтаас ирдэг. Би өөртөө 5 цагт сэрүүлэг тавьдаг байсан. Сэрүүлэг тавиад би яг зүүдэлсэн бэ гэдэг талаараа бичээд буцаагаад унтахдаа би энэ зүүдээ үргэлжлүүл зүүднэ гэж өөртөө дадлага хийсэн байгаа. Маш удаан хугацааны хөдөлмөр тухайнаас төвчээр шаарддаг. Нэг муу зүүдийг дахин зүүлээд байвал яг уу. За тэр бол дохио ирж гэнэ гэсэн үг. Та тэр зүүдэндээ ач холбогдол өгөөд тэрнийхээ талаар гаргалгаа гаргаад явсан дээр бах муу зүүдийг дахин зүүлээд байвал нэрээ муу зүүдний цээр гаргах талаар нэрээд ялсарч те. Та ямар нэгэн байдлаар муу зүүд зүүдлэх юм бол за шилбэл чи амар хэцүү муу зүйл хин нэгэн ойр дотныхоо хүнийг өнгөрч ийн альсвал ямар нэгэн байдлаар аваар усалж хин нэгэн өвдөж ийн гэж зүүдлэх юм бол зүүдний цээр гаргах гэдэг зүйл байдаг. За та маргааш өглөө нэг муухай зүүд тэр өдөржингөө муухай зүүдэлчээр жоохон стресстэй, айцтай явдаг. За тийм болохоор хэрвээ та муухай зүүдэлсэн бол за аяганд ус хийгээд тэрийгээ өөрийнхөө зүүн суган дагуураа муу зүйл холуур өнгөж сайн сайхан зүйлс хурж иргээ биелгээ гэдэг ч юм уу те. Аль эсвэл өөрөөсөө ямар нэгэн байдлаар гарц гаргадаг. За тэрний явахаар том гарцыг бага гарцаар гаргаж золигт гаргах ямар нэгэн зүйлсүүд хэрэгтэй. Жишээлбэл зүгээр шүдэн зураад хаягч байдаг юм уу? Аль эсвэл өөрийнхөө нэг товчийг таслахч байдаг юм уу те? Цээр гаргах гэж ярьдаг монголчууд. За ямар нэгэн хэцүү зүйлс бодогдоод санаа зовнилхтэй аль эсвэл зүүдэндээ ямар нэгэн хэцүү зүйлс зүүдлэх юм бол та ерөөхдөө усанд энэ зүүдний муу муухай зүйл нь устаа хамт одгоо гэдэг өөрийнхөө зүүн суган дагуураа ширвэж цацдаг байгаа. За тэгээд тэр бүх зүйл тэр агшнаас хойш сайхан болж нэг зүүдлэх. За сая яг чухал юм асуучлаа. За тэгээд дараагийнх нь болохоор өөрөөсөө ямар нэгэн жижиг гарц гарах хэцүү зүйлсүүд зүүдлэх юм бол хэрвээ таны ойр дотныхоо өөр хүмүүсийг тэг зүүдлэх юм бол тэр хүндээ зориулаад заяан засаргээ яг сөрөг муугар зүүдэлсэн бол тэрнийхээ яг бас эсрэг эерэг зүйлсийг тухайн хүндээ төсөөлөд өрөөлөд сүү өргөдөг нөгөө хүнийхээ байгаа зүг рүү сүү өргөж тэр хар муухай зүүдний цээрийг гаргадаг байгаа шүү. За тэгэхээр сүү өргөх нөгөөх нь цээр гаргах буюу өөрөөсөө ямар нэгэн жижигхэн зүйлийг золигт гаргаад за муу зүйлс энүүгээр ингээд дууслаа гэдэг байдлаар цээр гаргадаг байгаа шүү. За энэ маш чухал юмсууд хэлсэн та бүхэн маань сайн хэрэгжүүлж байгаарай. Тэгэхгүй бол хэцүү зүүдэлчээр тэр өдөржингөө ер нь бодлоос гардаггүй санаа зовноод идэг. Тэгээд нөө хэцүү зүүдэлсэн болохоор тэрийгээ бас зүүдэндээ тэгээд дээрэс нэмээд бодол төсөөлөлтөө нөгөөдхөө бодсоор байгаад барахлаа билүүлчих гээд байдаг. Тийм болохоор энийг цээрийг ингэж гаргадаг байгаа шүү. За ингээд өнөөдрийнхөө лайвыг өнгөрөхгүй бол хүн болго ингээд зүуднүүдээ асуугаад байвал ер нь бол дуусахгүй. Бүгдээрээ сайхан амраараа энэ лайвыг шеэр хийгээрэй, лайва хадгалах болно. Дараагийн лайваар уулзцгаая. Баяртай. Зөнтөө зүүдлээрээ.